Сумдэ амьдрах сайхан. Гаулцж байна. Тэгээд нийт чи модонд хэдэн хоног явсан бэ? 11. 11 хоног явсан. Тийм. Морио дагуулад яваад л морио алдсан. Морио алдсан байна. Дорнот аймгийн Баян Дун суманд хүрэлцэн ирсэн байгаа. Миний хажууд бол бас аймаг болон хотоос ирсэн сайхан ламдар маань бас сууж байна. Тэгээд одоо биш дөө хатгалчих гал одоо доор ингээс сургаад байгаа яах вэ тийм ээ хэлсэн хэлсэн ном байгаад хэлсэн. За таны альтрын хин гэдэг вэ? Бас насаараа энэ сайхан орон нутгад амьдарч байгаа юу та? Аа миний нэр Шимэн Сугадрах гэдэг ээ. Аа. Ари энд 1951 онд төрсэн. Аа. Багласнасаа ижаа хаан гэдэг хүмүүсч байгаа. 8 настай дэнсэр уулдан гэнэ сургуульд. Аа. Дөрөв дэх ангид төсөөд 63 аюул 10 жилд хач. 66 онд 7 дугаар ангид төсөж. Торонтын амьдралын дэвлэгэнд хуваалцчих. Аа. Тэнд барилгын 2 жил сурч. 68 онд төсөж. 68-аас 69 онд аймгийн барилга хамтартар 1 жил тухайлж байгаа. 69 онд Сэргийн алонд явсан да. Аа. Сэргийн алонд 69 онд яваад 72 онд халагдчихжээ. Тэгээд энэ төрсөн үеийн баян сумд ажиллаж эхэлсэн. Аа. Анх гараагаар хийсэн цаг маань 73 оноос Сэргийн алон хаажраад 74 оноохон намар гэр бүлтэй болоод. Аа. Тэгээд тэр намара хойшоно урдугал нэгдүгээр багта ашиж. Аа. Гараага хэлсэн да. Тэгээд өөрөө би дааж суурин гатлан гатж. Аа. Хидэт. А 76-аас 78, 79, 80 онд сомор нутгийн дөрөв удаагийн аврах хатлан. Оо за за. Тэгээд улмаар 70, 82-аас 83 онд аймгийн 2 удаагийн аврах. Аа. 83 онд улсын аврах хатлан. Авж ажиллажсэн. Аа. Энэ хугацаанда яг манай нутгийн маань зан олон өвгөт хөвгшөд бүгд хамтарсаа ажиллаж. Суурин гатлан гэж авдаг байсан. Аа. Суурин гатлан авахтаа бол би морин машинтай өөрөө бие дааж явдаг. Аа. За энэ хугацаанда бол яг зилдээ бол өөрийн суурин гатлан авлаа да би. Аа. Тэгээд 100-аас 150 тонн ус хатдаг. Сүүлийн үед бол аварга болсноос хойш 250-аас 300 тонн хатдаг. Хатчихжээ. Ажилжсэн да. Тэ. Ийм л төгсөө хүн да. За баярлалаа. За. За, ахтайгаа сайхан бас сууч өрнөө. За, ахын минь алдар нэр хин гэдэг вэ? Да, даваа юм гэдэг дээ. Энэ утгын хүн дээ. Энд төрсэн, энэ суман дээр. Аха. Тэгэл энд дээл амьдраад л ингээл байна да. Аха. А манай нутаг үл их сайхан ялангуяа энэ гаднаас ирж амьдарч байгаа одоо албан хаагч, багш тийм хүмүүс их сайн амьдрдээ. Аха. Хүмүүс ярдээ. Ягаад ийм сайн байна гэхээр тэр үед манай энэ сумын анх байгуулах үед нарны гэгэн гэдэг ийм хүн байсан гэсэн. Аа за. За тэгээ дараа нардын хуйс тэр хүнийх нэрээр наран булаг гэж нэрлэлсэн гэж бид нар ойлгод. Аха. А дараа нь энэ бас орс юмш байсан. Немцов болоо. Вершинин. Чи вершин. Тийм орс юмш байсан ерөөсөө. Тэгэлгүй. Тэгэл эмнэлэг сайтай. Аха. Хүн сайтар ус сайтай. Тэгээд энэ сумын төв анх байгуулагдсан. А энэ хийдвэл энэ хойно бас нэг бүрээдийн нэг дам бадаржаал ингээд энэ хойн өөр газар хийд байсан. Аа зөв. Одоо тэнд хөнгүү болохоор тэрнийхээ нэрээр нэрлээд энэ аймгийн энэ том дасангийн харьяа ийм дасан байгуулагдж байгаа юм гэж ойлгод юм аа. Аа. Тий, ингээд сайхан амьдрал юм да нутагта. За. Тий.
За сайн байна уу ах одоо танд бас өдрийн минь төргий. За баярлалаа. Та өөрийгөө танилцуулаач бас ямар ажил эрхэлдэг бай бас. Аа би одоо Лувсны баяр тогтох гэдэг хөө. Аа энэ төрсөн нутгийн баяулд төрсөн хөө. Аа өссөн газар баян дон нэг улс руугаа хойшо төргөн игээд энэ хайр уу. Тэгээд энд дөрөвдүгээр ангид төсөөд баяулын 10 жил дошо 7-оос одоо нэг буй мөн болоод гараа гарсан да. Тэгэл ав ээжээгээ дагаад малчин явж ягаад 68 онд сэрэг ташаад Цангиний Бяхан Бинадын өнгөрийн тусламжаар барилгад 3 жил тэнд албах хаага. Тэгэл эргэж ирээд малчин хийсэн. Манай аавын хамаатан нөгөө улс төрийн товшооны гишүүн Дамжин Жавы Майтер гэж манай хамаатан байсан. Одоо хүү нориг л гээд байгаа. Одоо барилгын бишээ. Инженер, барилгын инженер. Ийм л ана хамаатангууд оны аавын хамаатангууд үед Хөдөлмөрийн Баатар Авьяата багш Дэм Базар гэж байсан. Яг тэр аавын хамаатангийн юун ч тэр Мэдэр ахш одоо Орос авгаат Мэдрийн Ааня гэдэг одоо оргил аршаан совилд байсан. Яг дүүнөр нь хуул дээгүүр алуу хаасан прокурор шүүх интертэй гэсэн. Манай апл малчин одоо энэ дамбдаржалын хийд ховрог байсан. Энэ хойно улзын хойд үед дамбдаржалын хийд гэж энэ хойноо ирсэн буриадуудыгээд дасан байгуулад байсан байхгүй юу. Тэгээд нэг том ламын шави болоод манай ап байсан юм. Энэ даржалын нэрээр энэ яагаад одоо тэр улаан цахиус ямсрын бурхан тахидаг байсан юм гэнэ. Гол чөтөн. Тэгэл одоо энэ тахих гэж яагаад юм байна да. Тий. За та өөрөө дуушин кино. Өө тий. Ямар хамтлаг гэнэ вэ? Та залуучуудын хамтлаг Take Off хамт. Яа Take Off, Take Off би энэ бас янз бүрийн энэ орчин үеийн дуу хөгжим бас аюугаа сонирхдаг байсан. Анх хотошоод хотошоо л үйлждэг хөгжтөө үйлждэг. Нэг гудамжаар авгайтайгаа явж байсан байхгүй юу? Тэгэн чи нэг сагаан машинтай эрэгтэй мэгтэй хоёр хүн та хоёр хөдөөнө юу? Хөдөөнө гэнэ. Тоглолт үзэхгүй гэнэ. Үе тэ мөнгө байхгүй дээ. Ингээд бид хоёр мөнгөтэй л явсан байхдаа гайхаад одоо яг юм олсууд юм. Үе бид одоо энэ хөдөөний олсуудыг баярлуулах гэдэг байгаа юм аа. Ингээд машин цугаас соёлын төвөргөнд нөгөө тоглолт нэг ардын дуужгийн нэг бүжигсэн нэг өмгтэй нас тавтар дунд хэрийн нас тэгэл тэрэн дээр тэгээд нөгөө хар сарны амраа ёхон тэгэл дэлгэр мөрөн олон дуушингууд я 5000-ын бүлээд өгсөн бүр дотогш нь уруулж өгөөд тийм тоглолт өссөн байхгүй. Аа бас гоё үйл явдалсан биз дээ. Хар сарны амраагаа дуулахад нь ийш яд залуушуултай адил ингэж өссөн шүү дээ. Аа за за. Энэ нөгөө тэгээд Улаанбаатарт нөгөө олон радио юунууд байгаа шүү дээ нөгөө FM үү FM их сонсон. Аа. Тий. Иймэрхүү. За. За баярлалаа. За баярлалаа. За ингээд 19 цагаар тоглол юу те. Өчөө ямар хүн байгаа юм? Тий, би өөрөө дангаараа ганцаараа тоглох юм. За. За ингээд бас хэсэг зуур Дорнот аймгийн Баяндуун сумынхаа бас Ахмад Баава одоо буурлуутгаа сайхан хууч хөөрлөө танилцлаа ингээд. Их сайхан байна аа. Өнөөдөр цаг агаар их сайхан. Өнөөдөр бас Ялтын баяр тохиож байгаа. 5-р сарын 9-ний өдөр. За тэгээд бас их сайн өдөр гэсэн одоо Балжин нэмтэй өдөр. За тэгээд ийм сайхан өдөр бас нутгийн сайхан ахмадуудтай уулз сайхан хууч хөөрлөө. Сүмд амьдрах сайхан. Синцана алтнаар урган мантха усны шовот. Нуран зоро тэрдээ уртын дооны уянгалаг холай цөрэтха ухаан цөгдимэ.
сургаалт үгсэн сонсогддоо бидний Монгол миний Монгол жаргалтай их орондо бид хайртай бидний Монгол миний их орондо бид хайртай талын монголчууд тавин уужууд сэтгэлтэй бижээ танилцсан зочин гичиндээ илгэмсэн таны үнээ газар сайгүй түүгэн дэлгэрхэд таван хошу мата сүргэн налайда бидний Монгол миний Монгол жаргалтай их орондо бид хайртай бидний Монгол их орондо бид хайртай сайхан орон мен юусын эрднэр баялаг билээ сүм юрултай хүн ардан жаргалтай сайлчин. За үзэгчдээ Дорнод аймгийн Баян Дун суманд Монгол Бадарч нэвтрүүлэг маань ирж та бүхэндээ Баян Дун сумын тухай үзүүлж байгаа байлээ. За тэгэхээр Баян Дун сумын ерөнхий боловсролын сургуулийн өмнөх талбай дээр би зогсож байна. Тэгэхээр яг миний хажууд бас их сайхан мундаг хүний хөшөө бас хүндрэлэн болсон байт юм байна. За тэгээ дондгийн цэвэгмэд гэж энэ одоо мундаг хүний хөшөө юм чи бай. Тэгээ манай монголчууд маань нэгдсэн үндэсний байгууллагад одоо анх хэсэгт Монгол улсаа төлөөлч бас энхүү дондгийн цэвэгмэд бай бол одоо үгээ хэлжсэн монголчуудыг төлөөлч. А үгээр нь бол монголчууд бас энэ хүний тухай сайн мэдэх баха. За ингээд найрамдал дөрүүж ба гэсэн одоо хан дээр бас их сайхан юм улаан тоосоор шивтсэн бичгтэй ерөнхий боловсролын сургууль. За эрүүл мэндийн дэмжигч байгуулах гэсэн юм өргөмжлөлтэй юм байна. За тэгээд нэг зүйл надад их таалагдлаа. Одоо энэ бол та бүхэн харж байгаа тийм ээ. Одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан юм одоо шатыг бол бас энэ сургуулийн үүдэнд хийж өгсөн бас их сайхан санагдаж байна. Ер нь одоо хот хөдөөгөө тийм ээ одоо Монгол улсын иргэн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс зориулсан одоо тэдний орж гарах одоо ийм шат за өшөө янз бүрийн бусад зүйлсийг бол Монгол улс даяар бас одоо хөвшүүлж эхэлж байгаа. Тэгээ бас түүний нэгэ хэлэлрэл бол манай энэ Дорнод аймгийн Баян Дун суманд энэ ерөнхий боловсролын сургууль нь бас яг үүдэндээ ийм хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс зориулсан ийм шатыг бас хийж өгсөн байдаг юм байна. За хүүхдүүд мэнд одоо хичээл номонда завсарлсан байж байгаа юм уу тий? Аа. Их орондо бид хайртай. Ирүүл би саруул ухаантай иргэн төлөвшүүлж инээ цалгсан орчин бүрдүүлнэ гэсэн сайхан уриаг бол үүднийхээ хоймирт залсан байна. За энд бас ингэж үндэсний бичиг үсгийн өдөр гинэ. Бас ийм одоо юу гүйлгэсэн байна. За сайн байна уу? За намайг баясгалан гэдэг юм аа. За бид бүхэн Монгол орны бүх сумаар явж байгаа хүн ард айж амьдрал ёс заншил түүхтэй танилцж явмаа. Ингээд бас Дорнод аймгийнхаа Баян Дун сумд хүрэлцсэн ирлээ. Тэгээ бас ерхий боловсролын сургууль маань үйл ажиллагаа хэрхэн явагддаг талаар бас сонирхож байгаамаа. Та өөрийгөө танилцуулаач тийм ээ.
За намайг Оюун гэдэг. Би энэ сургуулийн баг ангийн сургалтын менежер байна. За манай сургууль нэг 500 орчим хүүхэдтэй. Энэ намар 9 сар сургуулийнхаа 90 жилийн түүх тав тэмдэглээд одоо бүтээл ариунтай сургалтынхаа үйл ажиллагааг зохион байгуулж байна. За тэгэхээр үзэгчдээ Баяндүн сумын ерөнхий боловсролын сургуулийн зал бол одоо их том. Одоо баг Дорнтой аймгийн хэмжээнд одоо том заалынхаа нэгт ордог юм байна. За тэгээд энэ 2010 онд доктортой амжиргоо хоёр төслөөр спорт заалны хаалгалтын тоног төхөөрөмжийг төхөөрөмжийн ажлыг сүхчин гэдэг компани за бараг 10 сая төгрөгөөр гүйцэтгэсэн юм байна. Гэвч одоо сургуулийн бас холбоот хүмүүсийн ярьж байгаагаар тэрхүү одоо 10 сая төгрөгийн хаалгалт нь бол одоо энэ заалыг заалны хүчин чадлыг дийлэхгүй одоо их муу хаалж исэн учраас бас өнгөрсөн жилээс сургуулийнхаа 90 жилийн ой хүрээнд энэ сургуулийн зүгээс бас нэг санхүүжилт олж байгаа 50 сая төгрөгөөр энэ доторх заалны хаалалтыг шийдсэн гэж байна. Одоо миний харж байгаа болохоор ингээд заалны энэ цонхны доор бол дандаа кондишн тэгээд халуун тэн үлэгч юм шиг байна. Тэгээд 50 сая төгрөгөөр бас энэ том заалыг одоо халаахын тулд ийм том том юм кондишнуудыг тавьсан юм байна. Тэгээд яалч ч энэ их том заал байна. Ер нь сургуулийн заалчдын ийм томгүй байдаг. Эднийх бол бүр бас том хэмжээний тэмцээн уртан зохион байгуулах байгуулж болохоор ийм том заал юм байна. Яалчгууд одоо энэ том заалыг чинь сайн зүйлээр л одоо халаахгүй бол тий жижигхэн одоо зүйлээр халаа гэж байхгүй юм байна л да. За ямар ч ийм сайхан заалтай юм байна. За энэ хүү одоо хоолны заал бас танилцуулж шүү дээ. За энэ нь болохоор засгийн газраас хэрэгжүүлж байгаа үдийн цай хөтөлбөрийн сурагчдын хоол хүнсийг бэлтгэдэг манай галтугааны хэсэг. За тогооч нь болохоор амглан тогооч ажилддаг. За энэ тоног төхөөрөмж төр их сайн юм байна шүү дээ. Яам боловсролын яамны нийлүүлэлтээр хангагдсан энэ цахилгаан тоног төхөөрөмж үүтэй. За манайд бол энэ нийт үдийн цай хөтөлбөрт 218 хүүхэд энэ хичээлийн жилд дөрөлт хамрагдаа явж байна. А дутагдлаа. Дотор байрны хүүхдүүд минь бас энэ чинь ирж хол байдгүй. Үгүй, дотор байрны тустай. Тэндээ тустай галтугатай. За их сайхан цэвэрхэн юм галтугатай юм байна. Их орондоо бид хайртай. Бидний Монгол, миний Монгол жаргалтай. Их орондоо бид хайртай талын монголчууд тавин уужуд сэтгэлтэй билээ танилцсан зочингийн чиндээ илгэмсэн таны үнэ газар сайн. За үзэгчдээ Баяндүн сумын ерхий боловсролын сургуулийн 3 дугаар ангид бас орж ирээд байж байна. Тэгэхээр одоо манай хүүхдүүд байна. Хүн байгаль хүн орчны хичээлд одоо бүгдээрээ хичээлийн үзээд сууж байна. Тэгээд одоо дэвтэр дээр маш хөөрхөн цэцэг навч урмал ногоо зураад ингэ байж байна л да. Аха. А ер нь анги дүүргэлт ер нь ямар хөө байд юм бэ? Танах ер нь юу сургууль маань өөрөө их том сургууль юм аа, тий? Ер нь бол хүүхдийн даац ер нь ямар байдаг вэ? Манай сургууль 320 хүүхдийн багтаа хамжтай сургууль. Одоогийн байдлаар нэг 500 арай, хөрхгүй 490-ээд хүүхд суралцдаг. За ингээи 2 ээлжээр. А 2 ээлжээр өглөө. Тий, өглөө 2. За юм. Ерөнхийдөө манай сургуулийн анги дүүргэлтийн дундаж бол 27 хүүхдтэй явдаг. Нэг 2 ээлжээр явж болохоор бас ачаалаа гин, тий? Тэсээ гаднаас орж ирээд сэрэг бахаар нь бас гайхлаа. Ер нь сумдын одоо ерхий боловсролын сургуулиар орж ирэхээр л ер нь их дүүрэн харагддаг юм л та. Тэгэхээр анаа нэг хоёр ээлжээр явчихж байгаа болохоор бас арай гайгүй харагддаг юм. А сургуулийн минь хүчин чадал ер нь одоо хангалттай гэж үзэж байна. Эсвэл одоо дахиж нэмж өргөтгөл байр барих шаардлагатай. Эсвэл шинээр бас одоо хөөгт сургах те. Одоо хичээл шинэ сургууль бас барих хэрэгтэй байна уу те. Юу нэ яг ямар хөө байдгийм бэ? За манайхт нөгөө баг ангид нэг давхартаа дандаа баг ангиуд нь хоёр ээлжээр явдیں۔ Тэгээ ирэх хоёр нөгөө сургууль дарах хүүхдөд төлөвийг ажиглахад бол оо сүүлийн
2-3 жил дандаа 70 гаруй хүүхэд орохоор болж байгаа. Тэгээд 70 гаруй хүүхэд ороод анги дүндтэй ботход бол 3 бүлгээр орох тохиолдол гарах юм бол анги тагнах хүрэлцээ өдөртөлтэй байна. Өдөртөлтэй байна. Өдөртөлтэй. Ер нь 2-оос энэний дараа 2 жилийн дараагаас эхлээд ангийн хүрэлцээ өдөртөлтэй болоод одоо улсын төсөвөөр баригдах цахиалгаагууд баг сургуулийг тусна бариулах цахиалгаагууд өгөөд явж байгаа. Тэгээ одоо баг сургууль баригдчих юм бол бас ачаалгайг болчих шиг байна. Хүүхэд нэг бүрийг хөгжүүлэх гэсэн зорилтын хүрээнд бол одоо хүүхдийн донд олон төрлийн дугуйлан сонгон секцийг үл явуулахад бол анги 2 ээлж хичээл дүүчих санг хөлцөө байдаг. Тэгэхээр одоо хичээлийн буцаагаар хүүхдийг хөгжүүлэх тал дээр бол бас юу бас боломж таар байна гэсэн үг тийм. Таар тий анги хөлцөө байхгүй. Жишээлх юм бол одоо ингээ хөгжмийн багш маань олон төрлийн дугуйлан яах гэхдээ ангиудынхаа хичээлийн тарсны дараа ангиуддаал хуваарийн дагуу хичээлдэг. Тэрнээс ч тусгай дуу хөгжмийн кабинет бол тутагдталтай байдаг. Их орондоо бид хайртай бидний Монгол миний Монгол жаргалтай Их орондоо бид хайртай талын монголчууд. За үзвэл тэр Дорнт аймгийн Баяндүн сумын ерхий боловсролын сургууль нь бас түүхт 90 жилийнхаа ойгоор ийм сайхан танхимыг түүхэн танхимыг бол зохицуулж бий болгосон юм байна. Тэр бас энэхүү түүхэн танхимд одоо орж ирэхэд бол энэ сургууль юу хөтөлтэй бол бүрэн танилцах юм байна. Ардын баг сургууль гэж шүү. Сургуулийн анхны байрын зураг байна. За Баяндунгийн сургууль нь 1923 оны 10 дуус сарын 15-ны өдөр 2 багш 42 сурагчтайгаар 4 эсхийгэр 1 жижиг дүнзэн байшин анхны хичээлийн нээлтээ хийжсэн юм байна. За тэрнээс хойш л одоо ингээд өшөө өргөжинд хилч тийм ээ. За одоо энэ харалтаа 1947 оны сурагчд гинэ. Багс Зундуу Сэрэтэр Содном Цэгмэд Цимплма гэд хүмүүс ингэ суудсан гэв. Шавнырын суудсан тий. За 1965 оны төгсөгчд гинэ. Шир Бадзэрэг. За сурагч Батболт Зоригт нар шинэ жилийн концерт нэгнэ. Дуулж байгаа байтал. Бас их гоё юм а тий. За энэ бас их гоё нөгөө анх сургууль баригдаж хаад нөгөө нэг дөрөн эсхий герт нэг жижиг дүнзэн байшантай анх эхэлж исэн гээд тэр үеийнхэн зургийг харуулсан байна. За 1969-с 90 оны хооронд бас энэ сургуульд одоо үйл ажиллагаа явуулсан. За зөвлөлтийн пионерууд Баян Дун сумын орон нутгийг судлах мөцийг сонирхох үүднээ 1986. За бас Орсын одоо сурагчид пианерууд ирж исэн байна. Орсын хил дагуу байгаа ч гэдэг мууштай багш сурагчтай бол маш харилцаатай ажиллаж байсан баг. А 91 оноос одоо яг энэ сургуультай одоо хичээлээ хийж байгаа юм. Одоо үе гэж юм тийм ээ 91 он. За тэгээд энэ сайхан бүгдөвтэй сургууль юм. За энэ ч бас их гоё гоё зүйлс байна. Дорнт аймгийн Баяндүн сумын дунд сургууль гинэ. Домдгийн цэвэг мэдийн нэрэмжит болгосон төлөвлөгчлөгөө олгов гэж байна. 93 онд одоо энэ нэрэмжит болгож ирсэн юм. За 1989 он хичээлийн шинэ жилийн төлөв нэ ямар гоё юм бэ те. 89 онд одоо энэ төлхөрийг бариад хичээлийн шинэ жил нээлтээ хийжсэн байх нь. За домдгийн цэвэг мэдийн одоо сайхан баримл байна те. Одоо нүбд нэгдсэн үндэсний байгуулт Монгол Улсаа төлөөж анх удаа одоо энэ дээр тэр гарч үлдсэн. Гарсан төрийн сайд эрдэмтдэд манд энэ дээр яж байгаа. За төрийн сайд бол эрдэмтдийн зургийг энчээ байршуулсан бай. За нөгөө миний яриадс одоо яг энэ түүхэн одоо үйл явдал тий. Нэгдсэн үндэсний байгууллагын одоо энэ дээрээс үгэлж байгаа байдал бай. За маш олон улс орноор бас явж исэн байна. Одоо Венесуэл Каракаст 1979 он Монголиа гэж сууж юм. За энэ ч гэдэл 1957 он тийм бас бэлэг гардуулж байгаа. Испаний хаан Хуан Карлостэй бас уулзж байгаа байтлаа. За Монгол улсаа төлөөлж маш олон орноор бас явж исэн хүн бай тийм. За анхдагч гинэ бас ингээд анхдагч 10 хүний сайхан нэр онсар гарсан одоо Монгол Улсынхаа бүтээн байгуулалтанд хувь нэр оруулж ирсэн манай анхдагч байна. Би
тэгээд одоо маш их багтдаг та. Сурагчд манад бүгд мэдсэн. За сая тэр нэг яг гэр сургуулийн үүдэнд байсан одоо нөгөө багш маань энчээл багш юм да. Анхны захирал хинэ. Дэлэг дөрчин тосон бодгон зураг гэж юм. За анхны захирал маань ийм хүн байжээ. Дэлэг дөрч гэдэг хүн байсан байна. За энэ их гоё ширээ нэ. Энэ жинхэнэ түүх өгүүлэн дээ одоо. Нэг хуучны одоо сурагчдын хичээлээ хийдгүйсэн одоо ширээ биш дараа. 1950 онд оны одоо сурагчдын сууж байсан сурагчийн ширээ гэж байна. Ийм одоо гоё модон ширээн дээр суудаг байжээ. За тэр дээр үед бол бас ингээд офицер цүнх бол их модны цүнх байсан юм шиг байна. Офицер цүнх. За энэ бас нөгөө тухайн сурагчийн нэрийг бас энэ чинь бичсэн мэн. Сретрийн барс. Музейдээ өгсөн хүмүүс юм аа нэр. Бөөх энэ ингэж штэ. Аа Бат Төмрийн Цэрэн ханд 1995 онд одоо бас энэ сайхан Орс цүнх байна штэ. За ийм сонирхолтой сайхан үзмөр байдаг юм байна. За энэ мэн одоо юу вэ? Энэ манай сургуулийн захирлуудаас хамгийн олон жил захирал хийж ирсэн Базар гүргээ захирал байгаа. За энэ захирлын маань одоо хөтлөжсэн тухайн үед хөтлөжсэн юм. Зүйлээ. За энэ болохоор нөгөө одоо энэхээ дагуу мэдээлэлээ биччихсэн. Ер нь их юм бай. Их тийм хариуцлагатай зарчимч хүн байсан. Одоо энэ талаар бол манай багш нар за үеийн төгсөгчд бол дурсан ярьдаг. Аха. За тэгэхээр хараа харж байгаа ч одоо юу сий маш цэгцтэй их гоё цэвэрхэн битсэн юм замбраатай хин ч харц ойлгомжтой. За ингээд сурагчдын дүнгийн чагсаалт ингээд байна. За энэ их гоё өснүүдээ ингээд хийдэг байсан ч дээ. Тий. Одоо бид нэг жоохон маха пианоны үед тийм ээ. Манай Батар гүр захирлын маань хөтлөж байсан юм. Их орондоо бид хайртай. За үзэгчдээ тэгэхээр Баяндун сумын ерхий боловсролын сургуулийн бас номын сан дотор орж ирлээд бараг бүрээд монголчуудын угийн бичиг юм байна. 112 оны үндэстэй зориулсан юм гэсэн үг. Шо. Яг л аа. Баяндун сумын эрүүл мэндийн төвийг бас чиглэн ахлаж байна. Сумын амьдрал сайхан.